За Монгол улсыг 2021-2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийн 23 оны биелэлт. Монгол улсын засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн одоо хэрэгжилт. За тэгээд Монгол улсын хөгжлийн 2023 оны одоо төлөвлөгөөний гүйцэтгэлийн тайлан гэдэг ингэ. За баахан л тоонууд байна. Энд давхцалч байх шиг байна. Зарим ч нэ таван жилийнрч болцсон юмнууд байгаад байна. Тэгэхээр энэ танд дотор ул за мэдээж хийсэн юм байна. За тэгвэл одоо одоо үнэлгээндэр бол гихшүүд хэлж байна. Үнэлгээндэр бол одоо яг бодит амьдралтай нийцгүй байгаа юм үнэлгээнүүд харагдаад байгаа маа. Эн дээр дандаа л өссөн болгосон юмнууд яваад байна. Яг амьдрал дээр иргэдэнд ороод халамд нь одоо орсон зүйлээр хэмжих гээд амьдралын төвшөвшн дээшилсэнтэй харьцуулаад үзэх гээд болохгүй юм байна гэхдээ энэ дээр энэ одоо энэ гурван төрлийн бичиг өрмтөн дотор одоо энэ ядуурлын төв шин юу нь яасан юм л энийг нэг тов тодорхой хариулт авчих хэдээ хэдэг үе байж байгаа хэд болсон юм бэ гэдэг ийм хариулт авчих. За хоёр дахь таар энэ жилийн бид хүний одоо 24 оны улссийн хурлын сонгууль өсчсөн хөдлөөр явах гэж байна. Бид нар өсчсөн хөдлөлийн бодлол бодлогын бичиг өрмтө айл 23 жил жилийн өмнө батлаа тэр бодлогын бичиг өрмтө хүчингү болгоагүй хэрэгжүүлэд явж байгаа эн бичиг баримттай эн одоо гурван бидтри хилцж байгаа эн тайлан эн юмнууд чинь яг энэ бүсчилсэн хөдшлийн бодлоготой цог хэрэгжээд явьж байгаа зүйл ин дотор байна уу бид нар зузаан цаасан дотроос бас олж хараагүйж магадгүй маг, тэгэхээр энэ дээр нэг хариулт өгөөч хөөчээ за бид тухын тэгэл энэ нэг баахан ийм одоо төлөлгөө мөллгөө гэдэг юмнууд ингээ гараад байна энийг нэг жоохон тодорхой ха болгоод тэгээд тэр сошиал ёмд автдаггүй байдлаагээд юма хийгээд явахгүй бол болохгүй байна. Уг нь бол энэ бүх бүх одоо бичиг өрмтүүд чи бас мэдээж манай энэ засгийн газар за бичиг цаас хийж байгаа хүмүүс бол бас л төлөвлөлт хийж байгаа. Гэтэ энэ дээр бол нэг дарааллын алдаа гараад. Эхлээд бид нар том бодлого гаргачаад түүнийг одоо шаардлагатай хэрэгжүүлэхэд шаардлагатай эргэцүүлэн бичиг өрмтүүдээ маш хурдан их хурд руу оруулж ирээд зүйлүүдэд батлуулаад явмааро. Тэгээ батлсан хүрээндээ бид нар төлөвлөлтөө хийгээд одоо том том хөтөлбөрүүдээ тухаалах юм бол одоо шин зуум модч гэдэг юм уу тий. Дагуул хотч гэдэг юм уу ингэдэм хөтөлбөрүүдээ гаргаад тэгээ түүнийгээр төр одоо салбарын яамд аймагуд нийсслэлтээ ингэдэд ууж одоо юма яриад тэгээд дотор нь задарсан одоо төслүүд юу гэдэг ингэдэг нэг иймэрхүү дараалалар явахгүй явж байгаа л нэг асуудл гараад ирэнгүүт нэг сошиал дээр нэг давлгаа үүсэнгүүтэл тэрний дагуулаа шийдвэр гаргач т. бид бид нар сошиалын шийдвэр гаргадаг уусволчлаа шүү дээ. бусад орнууд дээр юм байхгүй л болох шиг юм. тэгэхээр энэ зүйлээ одоо хэдүүлээ бас ингээд дагаад явмаар байна гэж хэл. за бямцогц цайд байгаа учраас нэг 2 3 хаан зүйл асуучих ин. дарх дархан сэлэнгийн зам дээр ер нь өргөжлүүлээд ингээд орхицэн. энэ дэр юм байсна уу? энэний хэрэгжилт гэж юм дархан сэлэнгийн зам. За дараагаар нь энэ Төв аймгийн Мөнгөн морт Угтаал цайдам цэл заамрын зам. Энэн дээр яг энэ 23 оны төвшөнд одоо юу гэж тусгагдсан гүйцэтгэл нь ямар байгаа талаар та нэг хэлээд өгөөч ээ. За дараагийн нэг асуулт нь бол энэ өвс төжилийн одоо нөөц бэлтэх Сүлжээний талар энэ тайланд яаж тусгагдсан болоо? Болгонт уяа сайд энэ малжуулах хөтөлбөр дээр юм байгаа юу гэсэн юм? тодорхой үдэ асуултууд дээр нэг тавьчих. За, зөвдөөр л баталгаажуулъя. За, тухайн гишүүн нэг одоо л нэг 3-2021-ийн хэрэгжилтийг давхар оруулж ирж байгаа шүү. 2021-ээс 25 онд хэрэгжүүлжүүлэх 5 жилийн үнцэн чиглэл 2020-24 оны үйл ажиллагааны засгийн газрын үйл ажиллагааны гитбэр 23 оны жилийн төлөвгөөр гурван юм зэрэг оруулаад ирцэн гурванлон дээр нь үнэлгээнүүд нь байгаа учраас тоонууд нь зурж харагдаад байгаа гэдэг нь танд хэлмэн. За яг ингээд бодтоо өрхийн бодтоо орлого ер нь яаж өөрчлөгдөөгөө. Ер нь бол тэр ковид данттай гэхээс ингээд 6 хувиар дараалаад Монгол отоо өрхийн бодтоо орлого бол 6 хувиар дараалаад буурсан. 23 оны эхний ахс дээрээс эхний өсөлт ажиллагдаж ирсэн. 23 оны эхний ахс бол өрхийн бодит орлого бол 1.7 өрхөс. Харин 23 оны жилийн одоо эцсийн байдлаар үзэхээр 14% аар өсөлтөйг тоогоо нэгтэлсэн. Ингиж ийм өссөн харагдаж байна. Өөрөөр хэлбэл бодит орлого тасралтгүй 6 үеэрл буучаад зөвхөн 2 үеэрл одоо өссөн юм байна. 24 оны эхний үеэрлийн төм бол арай гарааг байгаа гэдэг хэлий. За ядуурлын түвшинг бол манай мана, үндэсний статистикийн хорооноос бол гаргадаг. Ингээ 2020 онд 27.8% гэж байсан бол 22 онд гаргасан тоогоор 27.1% байна гэдэг. Ийм тоогоо үндэсний статистикийн хороо гаргасан гэдэг хэлий. За бүсчилсэн хөвжл жишээлбэл энэ жилийн жилийн төлөвлөгөөтийн хэрэг уйлдаж явж байгаав. Эна, ол, яг өнөөдөд бол бид нэ бүсчилсэн хөндлөлийн үйлс баримтлалыг бол улсын хурлал батлаад ингээ орхичихсан. Тэр нь яг бодиттой бол ажил хэрэг болж явтгүй. Яагаад вэ гэхээр гişүүд мань бүгдээ өөр өөртөө нэг нэг амьгиас за нэг хэсэх хугацаанд амьгийнхаа одоо хязгаармаас сонгогдоод гараад ирсэн учраас зөвхөн тэнд бодлого ярьдаг байсан. Бүсийн шинч чанартай хөрөнгө оруулалтын асуудал ороод ирэхэд тэр юуreso ирэв. А яг тэр суманд хийгдэх хөрөнгө оролцолт амигтай хийгдэх хөрөнгө оролцолтой дээр л анхаарал тавиад явчихдаг гэсэн. Тэгвэл энэ 24 онд одоо бид нар сонгуулийнх бол бүсчилсэн хэлбрээр явуулах гэж байгаа учраас энэчилсэн асуудлууд нь нэлээд оржиж явах болов уу гэдэг ийм одоо бодолтой байгаа. Гэхдээ засгийн газраас бол бүсийн шинэ чанартай одоо бодлогын арга хэмжээнүүд дээр нэлээд анхаарал тавьж <свэн свэн> явж ирсэн нөгөө зам, төмөр зам, бомд, зэрэг асуудлууд өөрөө бүсчилсэн хөдөлгөөний үзлэрэмтэлтэй агуулгаараа нэг засгийн газрын хийх гэж байгаа хийж хэвсэн ажилтайгаа уйдж байгаа учраас энэ дээр бүсчилсэн гэж хэлээгүй ч гэсэн бүсийн шин чанартай хөрөнгө оруулалтын ажлууд төлөвлөндөр сууж явж ирсэн гэдгийг би бол танд хэлье. Баярлалаа. За сандгийн бамц цэгт сайд харуулъя. я. Yeah. Аа, транш шинэ асуултанд хариулъя. Дархан Сэлэнгийн зам аа, зург төсөө хийгдэж байна. За, бид нэр тэгээд дуулна нэ, энэ Ази, Европ, Орос хоттой холбосон гол коридор А3 гэж. Алтан Булгаас Улаанбаатар, Улаанбаатараас зам өгнө үүд. Өмнөөс отог юм байдлаар бид налаас Улаанбаатар, Улаанбаатараас дархан хүртэл замуудыг дөрвөн үгнээ болгоцсон байгаа. Аа, цаашаага Бархнаас одоо Сэлэнг Алтан болог хүртэлх замыг дөрвөн үегээр болгох энэ концессийн тендериг бол өнгөрсөн жил зарлсан. Өөрөлдгөө бие өөтийн нөхцлөөр барих. За урагшаага бас бид нэлахаас Мөвд хүртэлх замыг бас концессоор. За мөн одоо бас Баян зүрхэн төрийн төвчөөноос 22-ын төвчөө хүртэл концессоор. За мөн одоо бас Төв аймгийн Баянгийн уулзуураас Богод урд туух урд дуур хөшгтөний өндгий дайруулад дарс хойтолтоо тухайнгийн одоо аршант өргөтлөх энэ замыг бас концессор барих ийм байдлаар энэ Ази европ орос хоттыг холбовсан за дээрэс нь дулаан батар хатар даарч байгаа гол магистрал замуудыг дөрвөн игнэ болгох ийм бодлого төвшүүлээд улсын төсөвт мөнгө байхгүй мөнгө байхгүй учраас бид нэ концессор бариа гэж тодсон боловч концессийн хуулийн маань одоо үйлчлэлд уусаад энэ хуулийн одоо орчинд үйлчлэх явгатаар болцоод одоогийн байдлаар тодорхой жоох мухардал орчиход байгаа Ға ға болуул, а тиймэр өөрөөр концессийн хуулинд тодорхой нэмэлт орох юм бол бид нэ оо та өнгөрсөн жил зарласан гин зөв үргэлжлүүлж барих юм бололцоотой болноо. Бусдаар одоод улсын төсвөөр бол суулгасан хөрөнгө байхгүй. Байх а санхүүгийн боломжоотой очис барих боломжгүй байгаа. Аль болох одоо тийм төр хувийн хөдөлгөөний түншлэлийн хүрээнд барих ийм бодлого барьж байгаа гэдэг танд хэллээ. За угтаа Цайдам Цэл Заамур сумдыг отор холбох хат тууштай 122 км замын барилгын ажлууд одоогийн байдлаар 34% гүйцэтгэлтэй яваж байгаа эн одоо 23 онд одоо бас тал ажлууд хийгдэж одоо 24 онд үргэлжлүүлж явданаа нийтдээ 180 тэрэмдөрний өртөгтэй ажил хийгдэж байгаа. 24 онд 30 тэрэмдөрөөр тавигдсан байгаа. Тэгэхээр нэлээд одоо ажлууд хийгдэнэ гэж та бас ойлгож болно. За нөгөө мөнгөтийн зам бол гуус шампан гэрэглэлсэн. Ажлаа хийхгүй байсан учраас гэрэгийг цуцсалсан. А тэгээ одоо дахиад гуус сонгож шалруулах ийм байдалтай одоо явж байгаа. Өөрөөр хэмнэ нэлээд удаашралтай байна. Урд нь одоо хийжсэн кампанот ажилла хийхгүй гэсэн учраас гэрээг нь цуцлаад дараагийн кампаныг шалруулах юм явуулц өстөө явж байгаа гэдэг танд хэллээ. За баярлалаа. За болгонт уя сайд. Одооч тодорхой арилсан.